За ер нь бол зарчмын хувь зөв хойлгойл зөө. Тэгтээ цагаа олоогүй, аргачллаа буруу гаргаж байгаа учраас эсрэг байр суурьтай байгаа юм. За яагаад тэгэхэр нэгдүгээрт бид түрүүнд ярьлаа. Энэ бол Монгол улсын үндсэн хуулийг зөрчсөн заалта гэж би үзэж байна. Төрөөхөнд Хөрөл Батар сайд ярьлаа шүү дээ. Хичнээн олон зардлын субъект байх тосмаа, замбраагуу төсөөс арагдаад байгаа. Одоо тэгвэл энэ чинь 360 зардлын одоо сумын иргэдийн хөрөл гарах нь шүү дээ. Тэгээд 20 тон алга шилжүүлсэн зардлын дээд хэмжээ 2000 гэдэг бол малчин хүнийг сүйрүүлнэ. 250 төгрөгөс дэш өрөөсө гаргаж болохгүй. Иннээс илүү төлөх юм бол одоо өнөөдөр яае гэж амьдрал авч явж байгаа малчин ардуд энийг төлж чадахгүй. За, дээр нь энэ маш том одоо зөрчлийн асуудал гархын юу гэхээр энэ малчмын амьдралыг мэдж ээжин татвар тавихгүй бол болохгүй. Одоо баян хонгор их бүхлээрээ нүцсэн байгаа. Тэд дор нь төлөх үү? Баян хонгорто төлөх үү гэдэг асуудал гарна. Хаам тоолсноор татвар төлөх үү гэдэг асуудал яригдаж Нөгөө сумын татвар авах гээд ирэхээр олон малтай хөнүүгэд өөр суманд очиж чинь. Өөр сумын татврын албанд авах гэхээр оо өө манайх өөр суманд байдаг юма гэж хэлээд татвараа сухтаах том асуудал бүрднэ ээ. Яг нь Монгол одоо эвдрээгүй одоо монголоорөө үлдсэн ийм сайхан нийгэм бол малчин ар дууд л байна. Энэ хүмүүсийг татвар төлж болдог, төлж болдгоо юм байна гэдэг сэтгэхүд юрээс ороож болохгүй. Ялангуяа сангийн яам юм л ү хийх юм бол дараагийн удаа монголын малчид татвар төлөхөө боэлч нь. Тийм учраас энийг эхнээсээ зөв явахгүй бол болохгүй мордох хазгаа болно гэж үзэж байна. Малчд өөрөөсөө төлгий гэж байгаа шүү дээ. Төлгий. Тэгвэл малын гаралтыг түүхий эдэгмийн үнэтэй болгоод өгөөч ээ. Үйлдвэр барьад өгөөч гэсэн болохос биш. Татур нэртэх юм биднээс аваад өгөөч ээ гэсэн юм ерөөсөө агуулга байхгүй. А хэрвээ буруу замаар яваад малчтын амьдралыг доошлуулах юм татур болох юм бол малчтаага нийлээ тэмцэх хэмжээнд очихыг харахгүй бол энэ бол зүгээр үгүй шүү. Малчд өөрөөсөө аянда эсэргүүцээд босоод ирнэ. Яаж сумын иргэдийн хурл мальчтаас авах юм бэ? Зарим нь ахтуу хаматаас авлаа гэж херүүл гарна, зарим нь авсангүй гэж ярина. Хаа нявж байгаа нүүдлийн аж ахуйг яаж татвар авах юм? Тэгэд нэгдсэн улсын нэгдсэн татвартай улс суманд одоо татврын задлаад өгч нэ гэдэг энэ ихнесээ буруу болно.